Сайн байна уу? Намайг Наран цэцгийн Батчлан гэдэг. Монгол Эрдэнэ нүүдэл Дундгой аймгаас төлөөлж байгаа. Дундгой аймгийн төгсөгч байна. Би бол өөрийгөө товч танилцуулахад 2003 оноос автын чиглэлээр үйл ажиллагаа Монголд амжилттай үйл ажиллагаа орж дэлхийн брендийг Монголд гэсэн уриатаагаар олон одоо дэлхийн дистрибьюторуудын аль биесны эрхтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. Олон сайхан үйл ажиллагаа зохион байгуулж олуулаа нэгдээд бас 5 жил болж байна. Энэ үйл ажиллагааны нэгдлийн хамгийн том ажил бас бидний бас хүлээж исэн нэгдэх нэгдлийг бас нэлээд ахисан түвшинд гаргаж ирсэн ажиллагаа нь бизнес форум 2023 онд хах хийж исэн. Одоо ингээд энэ ажлууд маань үргэлжлээд хийгдэх байгаад бол нэн таатай байна. Боломжтой нэ бодитоор дэмжиж уран дор бизнес эрхлэгчид маань бас ингээд бие биенийхээ үйл ажиллагааг дэмжиж нэг нэгнийхээ бас бизнес юу хийдэг гэдгийг мэдэх боломжийг олгож байгаа таатай байна. Дээр нь бас нийгмийн төгсөгч нарт маань илүү сайн оролцож дэмжиж ажиллаарай гэж аль биесаар уриалж байна. Боломжтой бодитоор дэмжиж.